Маршал суцгаагаарай хөөхтүүдээ. Би өнөөдөр та нартаа их жигний чихний учир гисэн домог үлгэрийг оншиж өгье. Иртэ өрдийн цагт бурхан олон амьтдад чих тарааж гин. Элжиг үүнийг сонсоод хамгийн түрүүнд бусдаас төрүүлж очоод хамгийн том чихийг өөртөө авчээ. Харин тэмээ их цантай бас олонд бие гайхуулах дуртай амьтан болохоро. Бурхан багш миний биений томыг амтах юм биш. Лавл хамгийн том, хамгийн сайн чихийг үлдээх ёстой. Тэгээд амтад миний чихийг хараад гайхаж бас баясаж байг гэд зориудаар яаралгүй алгасаар хурч одсон чинь амтад бүгд өөрөөсөөхөө санаанд таарсан чихийг авч гүцээд уг нь ээлжгэндэл байвал таарах нэг өөдгүй жахаан чих үлдчихсэн байж. Тэмээ чихийг үзээд элтэд голж даанч дээ бурхан минь. Гэхдээ надад тэгээд ийм жижигхэн чих үлдээчхэд амтны шившиг болгох гэж тэ гэд ярвайгаад эргэж хартал бурхан багш. Тэмээ минь наад чихээ авбалав байвал бай гэд чулуудаад орхисон чинь буруу хараад наалдчихжээ. Ингээд тэмээ амтд амттаас ондоо этгээд чихтэй болсон юм гинлээ.